За, Барацын усан цахилгаан станц гэдэг дэлхийн хамгийн том станц байна. Энэ станцын хажууд байгаа Барац гэж жижигхэн хот өөрөө цахилгаанаар халаадаг байсан. А тэгсэн 2000 онд намайг очиход 1 кВт цахилгаан 5 төгрөг байсан. Одоо манайтай адилхан 50 төгрөг болсон байна. Тэгэхээр бүх юм өнөсч байна. Тэгэхээр цахилгааны үн одоо 1 кВт нь 53 төгрөг 80 мөнгө 20 мөнгө байна. Одоо энэ 7 сарын 11-ээс өмнө 15-аас 20 төгрөгөөр нэмэгдэнэ. Гэвчл нэмэгдсэн энэ цахилгаанаар гэр хоолыг яаж хангах вэ гэдэг бол үлгэр. Тэгэхээр бид энэ тооцоонуудыг хийж үзээд хамгийн шилдэг вариантууд бол дандаа ингэж хэсэгчлсэн байдлаар гэр хооллуудын янбангуудыг нэг газар төвтүүлээд хяналтанд авах. Аа энэ хяналтанд авчаад энэ утаагийн шүүх арга нь бол одоо Анусын үйлчлэл компани зэмлэлтэд хийцэн байжлаа л да. Иймэрхүү компаниуд Улаанбаатар зөндөө байна. Энэ компаниуд тодорхой хэмжээгээр хөрөнгө өгч болох юм. Тэгэхээр энэ компаниуд өөрсдөө ашигтай ажиллана гэдгийг мэдж байгаа. 100,000 даралтын өөрөө зохиог аваад ашигтай ажилласан компаниуд байгаа. Тэгэхээр ийм шийдлүүдийг бид дандаа бодож хийсэн байгаа. За, гэр хорооллын дундуур явж байгаа шорон замууд, тэгтээ ачаалл ихтэй шорон замуудыг засвар зам болгоё гэж байна. Энэ бол одоо гэр хооллыг хизээ сайжруулах нь мэдэгдэхгүй байж байгаа энэ үед эхний үйлчлэнд энэ хэсгүүдийн ингээ засмал зам болгоод эхлэхээр нөгөө хангалт нь бас сайжирч байна. Тэнд энэ гэр хоолын тэр хашааны газрууд энд ороод эхлэнэ. А хоёрт хүнд оруулах арга нь бол зөвхөн 7-р хоолыг барихын тулд ногоо нуур дээр төлөвлөлт хийх биш. Бид шинэ Улаанбаатар хөтөлбөр доктор суулгацсан байгаа. Улаанбаатар хотын гэр хоолыг бүгдийг нь төлөвлөлтөнд оруулъя гэж. Тэгвэл тийшээ тавих инженерийн бүх шугам төлөвлөгөөний зургууд гарчна. Үндх нь бол тэр 7 модд байгаа айл өөрийнхөө хашааг одоо үнэлэх болцоотой болчихсон. 5 жилийн дараа төлөвлөлтөнд орох юм уу 10 жилийн дараа орох юм уу гэдэг нь мэдэгдэхгүй байгаа үед энэ айл тэнд ямар төлөвлөлт хийх боломжгүй өөрийнхөө хашааны газрын үнийг мэдэх боломжгүй байна. Тэгэхээр бүгдийг нь төлөвлөлтөнд оруулъя. Тэгжөөс хашааны газрыг үнэтэй болгоод энэ хүмүүсийг амдэрлийн урчид төлөвлөдөг байдлаар оруулъя гэж. Тэгээд эндээс уялдаад бас нэг зүйл гарчиж байна. Хэзээ утаанаас алах вэ? Нэг шийдэл нь тийм байж болно. Хоёрдугаар нь энэ гэр хооллын хүмүүс орон сууцнд орсон тохиолдолд. Хаяг хэзээ орон сууцнд орох вэ? Мөнхгүй хүмүүс хэзээ орон сууц өгөх вэ? Энд хишнээч лизингийн үйлчилгээ хишнээч тэр янз бүрийнхэн ипотекийн үйлчилгээнүүд байгаад нэмэр байхгүй. Яг л тэр хүн мөнгө байхгүй. Одоо хуучин нэг үйл тавьцаар үйл тавьсан хүний чихийг авна гэж ярьдаг байсан шүү дээ. Тэрээс их одоо байр өгсөн хүний чихийг авалтаа нь шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүсийг мөнгөжүүлэх хэрэгтэй байна. Мөнгөжүүлэх ганц арга нь эрдэнэ хөв. Эрдэнэ хөв гэдэг бол газрын доор байгаа баялгийг тэр хүнд өөрт нь өгч байгаа юм. Тэр хүний одоо нэг ясанд нь ясандаа авдарт нь байгаа баялгийг өөрт нь энэ таны юм аа гэд онголгоол өгч байгаа юм. Өөр үуч явахгүй. Хүнд өөрөө олж бий болгож байгаа 2-3 төрлийн баялаг байна. Энэ нь бол нэгдүгээр их эцгээс үйлж ирж байгаа үе хөрөнгө. Энэ бол өвдө эцсээс үйлж ирж байгаа үе хөрөнгө газрын байрх байл. Энэ бол яг миний юм. А хоёрдох нь би өөрөө ажил хөдөлмөр хийгээд олж байгаа тэр салим хөлс. Энэ бол бас миний яг өөрөө бий болгож байгаа хөдөлмөрөөр олж байгаа юм баялаг. Гуравдох нь эрдэн ном сураа толгойдоо хийж авч байгаа баялаг. Тэгэхээр энэ баялагуудыг хүн өөрөө эзэмших хэрэгтэй. Тэгвэл төсвөөс өгч байгаа 50,000 төгрөг гэдэг бол энэ миний аялал биш. Энэ бол эмч багш нарт зориулж тэр төр хурааж авсан. Тэгээд тэдний салин тавих ёстой юм мөнгө. Тэрний бид нь хувааж өгч болохгүй. Энэ бол арга нь бүрөө явж байгаа шийдэл нь бас бүрөө явж байна. Харин өөрнийх нь энийг өөрт нь өгнө гэдэг бол юм харин хуучин төр дээрэндээ давдаг байсан юм байна. Гадаад ахынтай нийлээ дээрэнддэг байсан юм байна. Одоо Монгол хүн эзэн боллоо. Тийм учраас эзэн Монгол хүн гэж ярьж байгаа. Ингээд яриад байхаар арчсан намын 10% бодлого бүгдээрээ хоорондоо үйлдэнэ. Яг ингээд бие биенээ давхарлаад үйлдэлд явчихна. Энэ бие биенээ давхарласан үйлдэлсэн энэ бүсэлж байна. Монгол орныг хөгжүүлэх бүрэн цогц бодлого байж гарсаж байгаа. Тэгэхээр энэ цогц бодлогыг бид нар 10 талаас нь сууж хийгээд хооронд нь дахиж уяад тэгээд эцсийн хамгийн зөв шийдэл нь юу ах вэ гэдэг юм бол явсан.
Тэгээд эцэс Монгол орн энэ шийдлийн дараа одоо энэ 4 жилд ямар явах вэ гэдгийг тавьсан. Монгол орн 10 жилийн дараа 20 жилийн дараа юу байна гэдэг зүйлийг бид нар нэг их асуу мөрөөдөж тавиагүй. 2010 онд бид тэр ажлын байрыг юу болгоход министр ажилтан бэлтгэхэд 150 тэрбум төгрөг төсвөөс гаргана гэж бид маш хатуу хатуу заагаад өгч байгаа. 2010 онд энэ хэмжээ 2 дахин нэмээ 300 тэрбум болно. 2011 онд дахин 2 дахин нэмээд 600 тэрбум болно. Энээс тодорхой хөтөлбөр тавьжсэн нам Монгол улсын түүхэнд байхгүй. За баярлалаа. За завдагчтай манай өнөөдрийн тодруулахад Сөхбаатар дүүргээс Улсын хурлын 2008 оны сонгуульд нэр дэвшиж байгаа давуугийн нэмхүү гоорогдлоо тийм ээ. Тэгэхээр та бид бол 10 зуун болгоны талаар давчхандаа ерөнхий ярилаа цагмын байгаа байсан учраас өнөхөр л ардсан намын энэ 10 зуун болго бол нөгөө ард түмнээс асуусан тийм ээ. 2158 мянган санал авсан. Тэгээд тэр санал дээр үнэлээд ингээд намын 10000 гишүүд дэмжигчид боловсруулж санал онлоо оролцуулж уралдуулж ухаанаа оруулдуулж гаргасан үнэхээр амжилт төр хэрэгжих одоо боломжтой ийм мөрөн хөтөлбөр байна лээ. Тэгэд бидний дээрж одоо мөрөн хөтөлбөрийн талаар танилцуулга өгсөн танд баярлалаа. За үргэлжлээ тодруулах үед энд хүрээд өндөрлөж байна. Манай хөтөлбөр үргэлжилж байна. Агаардан тоцоод баярлалаа. Гадаад мэдээ танилцуулъя. Дэлхийн хэмжээнд өсөглөнд нэрвэгдсэн хүмүүсийн та өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа лээ. Энэ нь хүний эрхийг зөрчсөн хэрэг хэмээн хүний эрхийг хамгаалагчид үнийн өсөлттэй тэмцэхээр Ромд чуулж байна. Ромд болж байгаа уг хурал нэгдсэн улсын байгууллага болон Европын холбооны төлөөлөгчид оролцож байгаа. Нэгдсэн улсын байгууллагын төлөөлөгчдийн мэдэгдэж байгаагаар минут тутамд дэлхий дээр өсөглөнд нэрвэгдэж байгаа хүмүүсийн тоо 2015-аар нэмэгдэж байгаа гинэ. Энэ байдлаас гарахын тулд өхөдөө аж ахуйд анхаарлаа хандуулах цаг нь болсон. Эхний ээлжинд тарайланчдад хөрөнгө оруулж, ядуу бороо орнуудыг дэмжихний шаардлагатайг эзэн засагчид хэлж байна. Дашин дуртахад өсөглөнд нэрвэгдэж байгаа дэлхийн улсуудад дэмжих цабраагүй байдал үсгэхэд тун орхон байгаам. Тиймээс 30 орчим улсад цагдаа нар байнгын бэлэн байдал ажиллаж байна. Жилд хүнсний бүтээгдэхүүн нь ингэж өсөж байгааг болохоор иргэдэд хүн дээр тусаж байгаа талаар өнөөдөр дочхойлогоор мэдээллээ. Хүнсний бүтээгдэхүүн нь өссөөр байхад сүүний үн Европын холбооны улсуудад нэмэгдээгүй хэвээрээ байгаа билээ. Бодлохоор үнийг барьж байгаад фермерүүд эсэргүүцлээ илэрхийлэн суулт хийж байна. Гэсэн ч цагдаа нар суултыг тараасан байна. Өнөөдрийн байдлаар Франц, Бельги, Герман, Нидерландад фермерүүд эсэргүүцлээ илэрхийлсэн хэвээр байна. Германы Саксон гэхэд фермерүүд 48 цагийн туршид зам хаж эсэргүүцлээ илэрхийлсэн. Тэдний хэлж байгаагаар бүх юмний өнөссөн. Ганцхан сүүн бүтээгдэхүүн юуны хэвээр байгаа. Өнөөдөр сүүн бүтээгдэхүүн цэвэр устай бараг ижил үнэтэй байгаа нь фермерүүдийн их төслийг улам хүргэж байна. Энэ бол Германд болж байгаа эсэргүүцлийн зөвхөн нэг хэсэг нь юм. Германы өнцөг булан бүрт эсэргүүцлийн цуглаан арга хэмжээ болж байгаа. Потсдам гэхэд фермерүүд сүү худалдан авч дамлан зархаар бэлтгээд байна. Тэгвэл Европын холбооны гишүүн улсуудын хөдөө аж ахуйн сайднаар германчуулж фермерүүдийг дэмжихээр болсон байна. Гэхдээ сүүний үнийг тогтмол барьж фермерүүдэд зээл болон эд материалын тусалцаа үзүүлэхээр болсон байна. Шатхууны үнийн өсөлт инфляцийг хөөрөгдөж хаан шунгаад байгаа энэ үед авиакомпаниуд эхнээсээ эсэргүүцлээ илэрхийлж эхэлсэн байна. Учир нь шатхууны үнийн өсөлт авиакомпаниудын ашиг орлогыг бууруулж алдагдaltaй ажиллахад хүргээд байгаа юм байна. Харилцааны өнөөсөн ч авиакомпаниуд ингэж алдагдaltaй ажиллах дараа тулж байгаагүй гэнэ. Энэ оны эхний улирлын байдлаар авиакомпаниуд 4.5 тэрбум долларын ашигтай ажиллах төлөвлөгөөтэй байсан ч үнийн өсөлтийн улмаас ашиг нь эрс бурсан юм а. Үүгээр зогсохгүй зарим авиакомпани 2 тэрбум долларын алдагдaltaй ажиллахад хүрсэн болохоор үнэ нэмэх бодолтой байгаа гэнэ. Израилийн ерөнхийлөгч Яхуд ойлмөртийн гадаад улсуудад хийж байгаа альчлал үргэлжилж байна. Тэрээр альчлалын хүрээнд Иерусалимд Палестины ерөнхийлөгч Махмуд Аббастай уулзсан байна. Уулзалтын үр дүн энэ оны сүүлээр гарна гэж ажиглагчид үзэж байна. Ажиглагчдын болон гуравдагчид өнгөрсөн оны 11-р сараас эхлэн Израиль Палестиныг инхин гэрээ байгуулахыг шаардаж байсан билээ. Тэгвэл инхин гэрээ хийхээр авилахын хэрэг шалгагдаж байгаа Израилийн ерөнхийлөгч Яхуд Олмарт хилийн чандад албан ёсны ажиллагааны инхин гэрээ байгуулахар Палестиний ерөнхийлөгч Махмуд Аббастай уулзлаа. Ажиглагчид хэрэг энэ уулзалт амжилттай бол энэ оны сүүлээр Газын зүрхс болон Иерусалимд өдөр бүр будалцаа болно гэж байлаа. Уулзалтын хүрээнд Израилийн ерөнхийлөгч Яхуд Олмарт Иерусалимд 900 суус ашиглалтанд оруулахар төлөвлөлөд байгаагаа мэдгдлээ. Эдгээр суусан дэмжих замбараагүй байдлын улмаас орон гэргүй болсон хүмүүс амьдрах юм байна. Ердөө чин улсалтыг олоос дэмжиж байгаагаа мэдгдээд байна.